Хэн нэгнээр хэн нэгний туулсан амжилтыг дагаснаар гэх юм уу те. Тэр хүн бол тэр хүн л болно гэхээс өөрөө болохгүй гэж би бол хувьдаа боддог. Тийм учраас өөрийнхөө эхлээд өөрийгөө хандлагыг олох зөв харах хэрэгтэй. Нөгөө зүгээр мэдээж миний хийдэг ч юм уу, бус хүмүүсийн хийдэг юм заавалчгүй найз нөхөд хамт олон маш чухал. Яагаад вэ гэхээр энэ бүх явж байгаа замнаар ганцаараа явах юм бол маш их юм харанхуй түнэр уйдгартай байх байсан баг. Тэгэхээр бүгдийг хийнэ гэж юм байхгүй учраас өөрийнхөө чадахгүй юмыг нөхөхийн тулд тэрийг чаддаг хүмүүстэй хамтарч чадах юм бол магадгүй бүгдийг хийх энэ боломж бололцоо гарч ирэх байхаа гэж. Тэгэхээр бид нар бол төрөхтөл багаараа багийн нэг хэсэг бол төрсөн. Тэгээд амьдралаа тэр чигт нь бидний нэг багийн хэсэг байна. Тэгэхээр энэ бол ерөөсөө бидний хувь тавилан.